хувийн хөгжлийн төлөвлөгөөнд үндэслэх бүх багш нарын энэ сургалтуудын хэрэгцээнүүд тодорхойлогдсонгүй яах гэдэг вэ? Сургуулийн төлөвлөгөө гарна. Багшийн өөрийн үнэлгээ болон за хүндлэнгийн үнэлгээнд суурилаад одоо багшийн хөгжлийн хэрэгцээ тодорхойлогдно. Суур хувьсах зардал, дараа гарга бусад хувьсах зардал, 3 дугаар хэсэг нь нөхөн хангалттай хувьсах зардал гэдэг ингээд 3 үндсэн бүлэгтээ нийтдээ 9 төрлийн ийм хувьсах зардлын бүрэлдэхүүнийг баталсан байгаа. За бидний хуучин нэрлэлт заншнаар хичээл практикийн зардал. За энэ бол хувьсах зардлын бүрэлдэхүүн хэсэгт орж ирсэн зардал байгаа. За энийг юу гэж нэрлэж байгаа вэ гэхээр сургалтын үйл ажиллагааны зардал гэж ингэж нэрлэж байгаа. Энэ за сургалтын үйл ажиллагааны зардал маань бол нийт хувьсах зардлын 1.5% хэлснэ гэж хэлж байгаа. Захим хэрэглээний зардал маань одоо нийт хувьсах зардлын одоо ерөнхий боловсролын сургууль дээр бол 1% хамрахаараа. За цэцэрлэг дээр бол 0.4%.